700 гаруй бага насны хүүхдүүдийн дунд судалгаа хийж үзэхэд 90 гаруй хувь нь шүдний ямар нэг өвчлөлтөй гарсан байна. Тиймээс хүүхдийн инээмсэглэл зорилттой төслийг тус дүүрэгт эхлүүллээ. 3 жилийн хугацаанд дээрх бүх хүүхдийг үзлэх тамруулж шаардлагатай хэсэгт нь үн төлбөргүй эмчилгээ хийхээр болжээ. Хүүхэд бүр нүүр дүүрэн инээмсэглэж эрүүл чирэг иргэн болох үсгэн хүүхдийн инээмсэглэл төслийн гол зорилго. Эрүүл шүдтэй байна гэдэг эрүүл амьдралын үндэс гэдгийг хүүхдүүд хэр сайн мэдэх вэ? Би 11 настай. Тэгээд өвдөлт болохоор нэг л удаа авдаг. Шүдэ угааснаар ерөө шүд ерөөсөө өвдөхгүй, бас орой хүнийг унтуулахгүй байхгүй. Шүдэ угаавал нөгөө шүд дээр хорхоо идэхгүй. Тэгээд нөгөө нэг шүдний шүд дээр өвдөхгүй. Тэгээд ерөөхд шүдийг л хамгаал. Өглөө осол ама угаагачилт яваараа гэж. Тэгээд эрүүл мэндийн хэрэгцээ орчих шүү дээ. Хүүхдүүд шүдэ угаах хэрэгтэй гэдгийг мэддэг ч хэвшил болгож чаддаггүй. Өнөөдөр 10 хүүхд тутмын 9 нь шүдний ямар нэг өвчлөлтөй байгааг эмчнэр хэлж байна. Тиймээс хичээлийн бус цагаар эмчит үзүүлэх боломжтой хуваарийг гаргасан зөвхөн хүүхдүүдээс гадна эцэг эхчүүд ч мэрэгжлийн эмчийн зөвлөгөөнд хамрагдаж үүр хүлээх юм байна. Өвчлөлийн маань гол зорилго нь бол эцэг эхийг өнөөдөр би шүдэг эмчлээд өгөөд дуусгах ш. Эцэг эх маань өргөлжлүүлж миний чинчлээд эмчлээд гүц сайхан болгоцсон шүдэг маань эрүүл авч явахаар эцэг эхтэй хийсэн гэрээ байгаа. Эцэг эхийгээ заавал агуулж ирж надтай уулзуулж би зайлбар зөвлөж шүд угаалт яаж ариун цэр яаж амны үндэгээ цэр ариун байлгах уу гэдэг тал дээр маш их зөвлөгөөнүүд өгч байгаа. 65 дугаар сургууль дээр нээсэн шүдний төв бол эхлэл цаашдаа төслийнхөө хүрээг өргөжүүлэхээр судлаж байна. Гадны донор байгууллагууд ч хүүхдийн эрүүл мэндийн төлөөх ажилд нэгдэх хүсэлтэй байгаагаа илэрхийлсэн гэлээ. Хоёр дахь кабинет нь удахгүй нээн. Удахгүй Японы Осакагийн энэ ангаахын чиглэлийн сургуулийн хамт олон бидрэг 10 сарын 12-нд бас хөрөлцөж ирж хамтраа ажиллах гэрээн санамж өчг гарын үсэг зурья. Тэгвэл бас санхүүгийн ажлыг чинь дэмжээ гэдэг ийм үүтэй байгаа. Нямбаатар сангаас хэрэгжүүлж байгаа хүүхдийн инээмсэглэл зорилттой төсөл 2020 оны дуустал хэрэгжин сонгон найхан дүүргийн 65 болон 8 дугаар сургууль 80, 84, 91, 126 дугаар цэцэрлэгийн хүүхдүүд үн төлбөргүй үзлэг эмчилгээнд хамрагдах юм аа.